Хязгааргүй хүчит ертөнцийн эзэн. Даян дэлхийн бүх ард түмэн алгаа ташин баясагтун, баяр хөөрийн өндөр дуугаар ертөнцийн эзнийг магтагтун. Учир нь гэвэл дээдийн дээд мөнхийн эзэн бол аймшигтай сүрлэг агаад энэ дэлхийн агуу хүчит эзэн хаан билээ. Харийн ард түмнүүдийг тэр бидний хараат болгосон. Холын улс үндэстнүүдийг тэр улан дор маань гишгүүлсэн. Өөрийнхөө хайртай Яхвын үр садад тэр бахархал болсон газар нутгийг нь өмч болгон сонгож өгсөн. Баярын уриатай минь хамт ертөнцийн эзэн мандлаа. Бүрэн дуутай минь хамт мөнхийн эзэний яруу алдар бадарлаа. Мөнхийн эзнийг магтан дуулагтун. Түүний нэрийг магтан дуулагтун. Эзэн хаанаа магтан дуулагтун. Түүний нэрийг магтан дуулагтун. Учир нь гэвэл ертөнцийн эзэн бол бүх дэлхийн эзэн хаан билээ. Магтаалын дуугаа өргөхдөө түүнийг магтан дуулцгаая. Ертөнцийн эзэн улс үндэстнүүдийг эзэгнэн захирч байна. Хаан ширээн дээр тэр залран байна. Авраамийн өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзний ард түмэн хуран чуулцгаахад улс үндэстнүүдийн эзэн хаан тэнд бас цуглардаг. Учир нь гэвэл даян дэлхийн удирдагчид нь ертөнцийн эзний эрх мэдэлд буй. Тиймээс тэр бол бүхний дээд болсон алдар нэртэй болой. Ертөнцийн эзний хот. Мөнхийн эзэн агуу их учраас ертөнцийн эзнийхээ хотод сүрлэг сайхнаар түүнийг магтан дуулбал зохино. Үзэсгэлэнтэйгээр сүндэрлэн буй. Түүний уул бол даян дэлхийн ард түмний баяр хөөрийн их булаг. Сион уул бол түүн дээр ертөнцийн эзнийг өргөмжлөн хүндлэх ёстой жинхэнэ уул мөн бөгөөд агуу их их хааны ариун хотод оршдог болой. Эргэн тойрных нь бэхлэлт цайзуудын дунд ертөнцийн эзэн бат хамгаалалтаа харуулдаг болой. Учир нь гэвэл хаад ноёд эвсэлдэн халдан довтлохоор ирэхдээ бэхлэлт цайзыг нь хараад мэл гайхаж сандарсан. Хүүхдээ төрүүлэхээр зовж буй бүсгүй хүн мэт дагжсаар тэд айн зугтаж одсон. Зүүн зүгийн салхиар та бараа сүртэй хүлэг онгоцнуудыг сөнөөсөн. Урд өмнө сонссон бүхнийг үе түмэн ер бусын дайчидтай мөнхийн эзний хотод буй үеийн үед түгхнүүлж өгсөн ертөнцийн эзнийхээ хотод олж харсан билээ бид. Ертөнцийн эзэн минь ариун сүмийн тань дотор зогсож байхдаа бид хувиршгүй инүүч хайрын тань тухай үргэлж бодсоор байдаг. Ертөнцийн эзэн минь таны нэр дэлхийн зах хязгаар хүртэл түгэж газар сайгүй танд магтаал хүндэтгэлийг өргөн барих болно. Агуу их хүч чадлаараа та амжилт ялалт авчирч байдаг. Сион уулын хот баясан бахдах болтугай. Шударга шийтгэлийг тань хараад Иудах улсын ард түмэн баяр хөөр дүүрэн болтугай. Сион уулын хотыг эргэж тойроод үзэгтүн. Эргэн тойрон яваа цайз бэхлэл цамхгуудыг нь тоолоод үзэгтүн та нар. Ханан хэрмүүдийг нь хараад авагтун та нар. Цайз бэхлэлтүүдээр нь яваад үзэгтүн та нар. Тэгвэл та нар энэ бол ертөнцийн эзэн мөн үеийн үед тэр бидний ертөнцийн эзэн байх болно гэсэн энэ үгийг хойч үедээ хэлцгээх болно. Үнэхээр тэр биднийг үеийн үед зөв замаар хөтлөн дагуулагч билээ.